Дэлхан гүшүүний ярьж байгаа бол бос гүшүүдийн ярьж байгаа да тэр бусад мэрэгжлийн байнгын ороодын саналыг мэдээж авч хилдсэн. Улсын хурлын одоо нийгмийн бодлогын байнгын ороо гэдэг чинь улсын хурлын нэг л бүтэц шүү дээ. Тийм учраас бид нар дотроо ярьж байгаа ямархуу хэлбрээр энэ хамтарсан оролдоон байх юм уу? Тэдний санал дүгнэлтийг авах юм уу? Бид нар энийг бол байнгын ороо мэрэгжлийн байнгын ороодын санал дүгнэлтийн бүх юмнуудыг нь сонсож анхаарч ямар нэгэн хэлбрээр одоо бид нар даргын зөвлөлтөөр ярьж байгаа хамтын ажиллагааны энэ хэлбэрийг олоод хорлдоод энэ хуулийг батлах ёстой гэдэг ийм байр суурин дээр байгаагаа бас хэлчихье гэж бодчихсон. Эрдэнэ сайд саяын Тэлхан гишүүний асуусан асуултан дээр нэмэлт тайлбар өгч